Өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн тэргүүлэгчдийн анхны хурал болж үндсэн 6 асуулыг хэлэлцлээ. Тэргүүлэгчдийн хэлэлцсэн эхний асуудал нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдааны дэгийг шинжилэн батлах тухай юм а. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-14 дахь заалтыг үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдааны дэгийг баталсан бөгөөд тэргүүлэгчид сар бүрийн 15-30-ны өдөр 9 цагт аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын ажлын албаны өрөөнд эсвэл тусгаалan зарласан байранд хуралдуулахар боллоо. Мөн ээлжид хуралдах хугацаа нь ажлын бас өдөр таарах буюу яаралтай хуралдах шаардлага гарсан тохиолдолд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хуралдах өдөр цагийг толон зарлах юм а. Мөн 2016 оны 10 дугаар сарын 19-нд сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуул болохтой холбогдуулан аймгийн сонгуулийн хороог хуулийн хугацаанд багтаан байгуулах тогтоолыг тэргүүлэгчдийн хурлаар хэлэлцэн баталсан юм. Аймгийн сонгуулийн хороог 9 хүний бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан бөгөөд сонгуулийн хорооны дараагаар Шарын гол сумын засаг даргын хамгийн газрын дарга Инхбат, нарийн бичгийн дараагаар аймгийн ус цаг үр орчны шинжилгээний албаны дарга Алтан долгион, гишүүдээр Цэрэн даваа, Жаргал сайхан, Мэгц сүрэн, Туяа, Өнөрхөө, Болдбаатар, Батхишиг нарыг томилж Монгол Улсын сонгуулийн тухай хууль заавар, журам, ёс зүйн дүрмийг үйл ажиллагаанд чанд мөрдөж ажиллахыг үүрэг болголоо. Тэргүүлэгчдийн тогтоол, аймгийн сонгуулийн хороо байгуулах тухай Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 20 дугаар зүйлийн 20-15 сонгуулийн тухай хуулийн 31-р зүйлийн 31-5 6 юм. За 6 дахь заалтуудыг үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээс тогтоох нь нэг аймгийн сонгуулийн хороог дараах бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан байна. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээ Дархан хот байгуулалт барилга захиалагчийн газар орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоод үйлдвэрийн газрыг 2016 оны 7 дугаар сарын 27-ны өдрөөс байгуулахар боллоо. Та бүхэн ингээд хэлцүүлгэн хий. Энэ албан бол 2013 онд анх байгуулагдсан байгаа. Тэгээд бол хөгжлийн бодлогын хэлцтэй хамтарч бол хөрөнгө оруулалтын ажилд бол хяналт тавьж явсан. Ингээд бол 2016 онд оны одоо 2 сарын 18-ны одоо иргэдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар одоо улс төрийн шалтгаанаар бол татан буугдсан байгаа. Үүнээс үүдсэн үр дүнд бол одоо хөрөнгө оруулалтын ажлууд бол зогссон. Тэгээд дээрээс нь одоо хяналт тавих байгууллага байхгүй болсон. Холбоотойгоор бол одоо манай дээр бол хөрөнгө оруулалтын ажлууд бол зогсоод одоо гэрээ одоо байгуулах ажил бол одоо нэг удаашралтай явагдаж байна. Тийм учраас энэ албыг дахин байгуулж өгнө үү гэсэн ийм асуудлыг бол та бүхэнд оруулж байна. Тэр одоо түрүүчээсээ тендерийн ажил нь гарч ирээд гэрээ байгуул эхлэв хинээр хяналт тавих нь тодорхой бос болчихсон. Тэгээд засгийн газрын тогтоолттой хөрөнгө оруулалтын ажлыг чинь 3 ангилдаг. 1-р зэрэг, 2-р зэрэг, 3-р зэрэглгээд 2-р зэрэг дээр бол энэ байгууллага маань хяналт тавьж ажиллаж ирсэн. Үндсэн том барилгадаар бол газрын харилцаа байгуулалтын газар нь хяналтаа тавьдаг. Энэ процедураар явж ирсэн. Тэгээд өнөөдөр энэ байгууллага зайлшгүй байгуулахаас өөр аргагүй болсон байдал төрсэн байна. Энэхүү байгууллагын Дархан аймагт барилга байгууламж, барих засварлах, шинжлэх, өргөгдөх ажлыг эхлүүлэх, гүйцэтгэх явцад техникийн нөхцөл болон технологийн хяналт тавьж, гүйцэтгэлийг баталгаажуулах, барилга байгууламжийг хугацаанд нь ашиглалтанд оруулах зэрэг Дархан хотын бүтээн байгуулалтын ажил урагшлахад ихээхэн ач холбогдолтой хэмээн тэргүүлэгчид үзлээ. Өнөөдрийн тэргүүлэгчдийн хурлаар мөн аймгийн засаг даргын орлогчийг томилох тухай зөвшөөрөлтслөө. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 30 дугаар зүйлийн 31-2 дахь хэсэг зааснаар аймгийн засаг даргын орлогчийг томилох асуудлыг аймгийн засаг дарга ба иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдэд зөвшөөрсөн томилдог байна. Тэргүүлэгчдийн хуралд аймгийн засаг дарга Насанбат, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Гамболд, Төвшинбат нарыг засаг даргын орлогчоор томилох санал оруулсан бөгөөд энэхүү саналыг тэргүүлэгчид дэмжлээ. За өнөөдөр улс орны эдийн засгийн байдал Дархан хотын бүтээн байгуулалт хөгжил дэвшилттэй холбоотойгоор томоохон хөрөнгө оруулалтын асуудлууд энэ улс орон даяар Монгол Улсын засгийн газрын хэмжээнд яригдж байгаа үед хүн ам олноор нэгтрэл суурьсан Дархан Эрдэнэт зэрэг хотуудад бол хоёр орон төлөгчтойгоор ингэж одоо бүтэц бүрэлдэхүүнийг тодорхойлж ажиллах ийм одоо чиглэл ирсэн учраас энэ засгийн газраас өгсөн санал чиглэл биш шүү. Санал зөвшөлдсөний үндсэн дээр дээрх одоо хоёр орлогчийн асуудлыг тэргүүлэгчдэд оруулж ирж танилцуулж байгаа бөгөөд дээрх асуудлыг хэлэлцэн баталж шийдвэрлэж өгнө гэж хүсэж байна.
За хурлын үеэр аймгийн засаг дарга Насанбаат Монголын ард түмэн Монгол Ардын намд ихээхэн итгэл найдвар хүлээлгсэн энэ цаг үед аймаг орон нутгийн хөгжлийг урагшлуулах ажлыг эрчимжүүлэхэд туршлагатай мэрэгшсэн боловсон хүчин нэн шаардлагатай гэсэн юм а. Аймгийн засаг даргын 2 орлогч нь үйл ажиллагааны үүрэг чиглэлийн хувьд давцахгүй ба нийгмийн хөгжлийн бодлого, үйлдвэрлэл дэд бүтэц гэсэн чиглэлүүдийг дагнан хариуцсан ажиллах юм. Түүнчлэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид аймаг орон нутгийн цаг үеийн асуудлаар шийдвэр тогтоолоодыг тогтмол гаргадаг. Тухайлбал энэ удаагийн тэргүүлэгчдийн анхны хурлаар Дархан Усав компани төлөөлөн удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнийг шинжилэн баталсан юм а. Компани төлөөлөн удирдах зөвлөл нь 9 гишүүн, нарийн бичгийн даргын бүрэлдэхүүнтэй ажилладаг бөгөөд тэргүүлэгчдийн хурлаар тус компани тууцын бүрэлдэхүүнийг шинжилэн байгуулсан юм. Тодорхойлбол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Алтан Туяа, Жаргал сайхан, Эрдэнэ сүх, Бат сайхан, Бат жаргал, Чимэт дорж, Гамболд, Бат сүх, Равжаа дэлгэрэх нарыг Дархан Усав компани төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүнээр томиллоо. Түүний удирдлагын тухай хуулийн 20 дугаар зүйлийн 21-ийн 7, компани тухай хуулийн 77 дугаар зүйлийн 77-гийн 1 дахь зардыг тус үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч тоохон 1. Дархан Усав компани төлөөлөн удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнийг авсралтаар шинжилэн баталсан байна. 2. Энэ тогтоол гарсантай холбогдуулан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2015 оны 11-р сарын 06-ны өдрийн 66 дугаар тогтоол. За тэгээ сая нэг юунуудаа хэлдэг шүү дээ. Монгол хэлнэ. 2-3 тогтоол орж ирэх байх. Төлөөлөн удирдах зөвлөлийн нэмэлт өөрчлөлт болсон бүх зөвлөлтүүд орж ирэх байх. Ингээд дарга эрдэнэ тгсэн тогтоолын зөвлөлийн асуулт байна. Санд байна. За ингээд энэ тогтоолоо батлаа гэсэн юм байна. Дашрамд сонирхуулахад Азийн хөгжлийн банкны 18.5 сая Америк долларыг хөнгөлөлттэй болон энгийн их усрын зээлээр Дархан хотын бохир усны менежментийг сайжруулах төслийг Дархан аймагт хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа юм. Уг төсөл нь бохир усыг цэвэрлэн байгальд нийлүүлэх, эргүүлэн ашиглах нөхцөлийг бүрдүүлэх, байгаль орчны доктортой байдлыг хадгалах зорилгоор цэвэрлэх байгууламж болон бохир усыг татан зайлуулах насос, станц, ариутгах татваргын системийг шинжлэх зорилготой ажээ.